Бичлэгээр нэг хэрхэн Please donate болон donate game дээр Robux-ийнхаа хэдэн Robux нэг пассаа яаж тавих вэ гэдгийг нь харуулна. Зааж өгөх байгаа өнөөдрийн бичлэгээр бол за хамгийн түрүүнд more дээр дарна. Яг утсан дээр бол яг доор чинь байдаг утасны. Жоохон гүйлэнгүүтээ create дээр дараад create дээр дараад Тэгэнгүүтээ яг ингээд гараад ирнэ. Тэгэнгүүт яг чиний нэрээр гарсан нэг please гэж гарчингүүтээ яг энэ гурван цэг дээр дарна. Яг энэ гурван цэг. Тэгэнгүүт яг энэ дээр ингээд дарчихна. Тэгээд яг ингээд create badge гэдэг нэг юм байгаа. Тэгээд тэрэн дээр дарангуут ингээд очиж байгаа юм аа. Гэсэн чинь ёо. Тэгээд оронгуутаа яг дахиад энэ дээр дарчихна. Дахиад гурван энэ цэг. Гурван цэг гэнэ, гурван энэ дээр дарчих байгаа. За тэгэнгүүт дарангуут за тэгээд энэ дээрээ дарчингуутаа нөгөө доошоо гүйлгээд гүйлгээд гүйлгэнгүүт яг энд passes гэж байгаа. Тэрэн дээр яг ингэж дараад ингээд pass руу очино. Гэсэн чинь шал буруу юм лээ. Pass руу очино. Тэнгүүтээ яг create passes руу ороод энэ минь дээр name дээр нь болохоор юу ч хамаагүй бичиж болно. Жишээ нь hello ч юм уу. Тэнгүүт энэ description дээр болохоор зүгээр thank you гэснээ ингэдэг ч юм уу. Юу ч бичиж болно. Тэнгүүтээ create pass дээр дараад create pass дээр дарангуутаа дахиад энэ гурван зураасан дээр дараад ингээд зат. Үгүй дарах боллоо. За саяны худлаа хэлсэн шүү. Тэнгүүтээ саяны зохиосон pass дээрээ ингээд зохиосон пассууд ингээд байж гин. Тэнгүүтээ ингээд яг нэрэн дээр нь цагаан өнгөтэй ингээд доогон зураас утсан нэрэн дээр ингэж дараад дарангуут ингээд байгаа. Тэнгүүтээ шууд одоо нөгөө нэг гурван юун дээрээ дарна. Юу лээ зураасан дээр ингээд дарчихна. Тэнгүүт энд ингээд нэг sales гэдэг байгаа энд. Энэ sales дээр дарлаа. Одоо яг энэ pass дээрээ яг ямар юу гэж бичиж те яг тэнгүүтээ ингэж энд энийг ингэж асаачна. Тэнгүүтээ нь enable original pricing гэдгээр дараад ингээ унтраачна. Тэнгүүт тэгэхгүй бол нөгөө нэг болохгүй байгаа. Тэгээд тэнгүүт яг хэдэн Robux байж болох юм те жишээ нь ингэдэг ч юм уу 100 Robux гэж бичих юм бол ингэж бичиж болно. Тэ тэгээд 100 Robux гэд тэнгүүтээ ингээд 100 Robux гэд яг 100 гэж бичингүүтээ save changes гэж байна. Тэгээд тэгэнгүүт ингэж болчоо. Чиний зохиосон ингээ pass чинь хүмүүсийн одоо хүмүүс худалдаж аваад тэг Play Store дээр. Админ тэгээд чам хэд 7 юм уу 3 өдрийн дараа чамд Robux, жинхэнэ Robux орж ирэх байгаа. За, одоо hello гэдэг энэ шүү дээ. 100. За, ингээд ийм амархан байгаа. Энэ бичлэгийг найзуудад зориулж хийсэн байгаа. Тэгээд хүмүүс тэгээд чи худлаа өөр хүний юмыг хуулчаад муулчаад гэж хэлж тэгж хэлж болно. Яг нь тэгэхдээ ингэ зөв найзуудад зориулж, найзууд маань ойлгохгүй байгаа болохоор найзуудад зориулаад ингэж хийж байгаа шүү. За, тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Bye.